Сайн байна уу? Сайн байна уу? За буугаад ир. За, сайхан намардж байна та. Сайхан, сайхан намардж байна уу? За сайхан намардж. Дээл мэлийн үсээ гоё дээр тавиад өрөөд ирсэн шүү дээ. Тэгсээ, тэгсэн. За хоёул ихнээс нь танилцъя. Бэлгүн. А гэрэлчлээ. Яг энэ өдрийг ер нь хэр догдолж үлээ. Зөндөө хүлээлээ штэ. Хоцсон гэдгээ мэдрэмж авчаад машина өөрөө хүлээж авах мэдрэмж бас айгүй үнэхэр гоё юм байд. Машина ер нь харсан уу та? Харааг байгаа, харааг байгаа. За тэгвэл нөгөө машин чи энд байна. За ийм нэг машин хожсон. Таныг яг машин хожиж байхад нь дүүнээс хажууд нь лайв хүн байсан. Тэгээ ерөнхийдөө таны яг азтан болж байсан яг тэр моментт нь дүүнээс цуг байсан гэсэн үг. Машин хожоод яг хэр баярлсан бэ гэж дүүнээс асуугаад бас яах вэ? Та угаас амар гоё баярлсан шүү дээ. Одоо ч яг тэр мэдрэмж дотор байгаад л байна л та. Ингээд өсчихгээр арай сонин болчих юм бол гэж бодоод. Болоолаа ирсэн шүү дээ. Тэгсэн манай дүүнер ихэнх нь ирсэн. Тал нь ирээгүй байна уу бас. Ер нь та ихээс сэтгүүлээ. А долоолаа. Би доороо 6 дүүтэй. Аа тийм айлын тав юм уу? Тий. Айлын тав нь ийм азтай. За ийм гоё машин тавлаа шүү дээ. Тийм ээ. За энэ дэлгүүр нь. За баярлалаа. За. За баярлалаа. Ийм хоёр дэлгүүртэй юм байна. Нэг нь дүүн авч үлдэх юм байна. Аа за. Яа. Оо ямар гоё юм бэ? Ямар гоё. Яна нөгөө би жоохон сэтгэл хөдлөл өндөртнөө хүн шүү. Хөнтлийн сууд танай охины суудлаа ер нь. Тий, охины маань судал. Миний охин судал дээрээ суучих. Одоо нэг тестлж үзэх үү? Барих уу? Тий. За баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Манай ээжтэй нэг гоё сэтгэлийнхээ үгээ хэлээч. Өөртөө ихтэй, өөрөөрөө бахархдаг байдагт нь амар их баярлдаг. Дандаа өөдрөг юм ярьдаг. Тийм ер нь өдрөг хүн юм тий. Ээжтэйгээ хэр сайн ярилцдаг вэ? Зөндөө ярилцдаг. Бараг найз шиг л байдаг. Манай ээж бол үнэхээр мундаг. Хайртай шүү ээж. Йоо яасан өөр. Ээжигээ сонгоод ирсэнд баярлалаа гэж хэлмээр байдаг. Ээжтэйгээ яг найзууд шиг байж чаддаг. Аль болох охиндоо зөв үлгэр дуурайл болж ирээдүг нь гэрэлтэй байлгыг л гэж бодож өөрөөрөө охиныгоо урлаж ирч хүчтэй тийм гоё эмхтэй болно гэдэгт нь итгэлтэй байдаг. За гэрлэгчтэй суглаанд ийм сайхан цагаан тэрэг хожсон баяр үргээд энэ сүү шиг сайхан зам нь цагаан дардан байгаасай сүү шиг цагаан байгаасай гэж хүсэж ёо. Баярлалаа. Та ямар гоё юм бэ? Ямар сайхан юм бэ? Миний баг. Миний хэдэн хүүхдэд ийм сайхан машин авсан баярлж байна тэгштэй. Ёстой баярлж байна. Монголд ийм сайхан юм бол дэнэзнэ нь болд юм шүү Тий. дээ. Нэг машины суглаанд оролцсон бүх хүмүүстээ баярлж байна. Ийм сайхан юм байд юм байна. Миний дүүгийн өн чинь хүүхдүүд хөөрх юм нэг. Миний хүүхдүүд ийм том аз таарна гэж ёстой би ёс бодог. Ёстой баярлж. Байна баярлалаа. За баярлалаа. Энэ тогшлоор дүүргээд аваарай заа юу. Машины талаар ер нь мэдээлэл байгаа юу? Өстөн бараг мэдээлэл За байхгүй. ахнаа шиг ирээд машины талаар нь гоё мэдээлэл хүрчээ. Энэ машин ч одоо суглаанд нь орсон бүх хүн болгол мэдчих тодсон хүн мэдэхгүй бах тий. За Гранд цагийн мэйл ороод энэ машины суглаан дээр дээр нь дараал орох юм бол бүх мэдээлэл нь яг тэр суглаан дээр байж байгаа. Энэ машины тухайд бол энэ ч одоо 8 талын мэдрэгчтэй, урд хойд мэдрэгчтэй одоо нөгөө нэг он залуу машинд байдаг бүх юм л байгаа шүү дээ. Таван хаалга смарт ч юм уу тий. Сүүлийн үеийн машиныг та ингээл 1000 төгрөгөөр хожоод өөр юм болгож байгаа шүү. Түүн ерөнхийдөө ингээд гранд системийг ер нь ойрд нэлээд их судалж байгаа юм. Бөмбөгнүүд нь яаж яг яаж үлээж ин те. Нэг тэрэг юмнуудыг судлаа. Тэгсэн чинь ерөнхийдөө нөө үлээгээд ингээд ингээд эргэлдээд байгаа бөмбөгнүүд нь шүү дээ. Дөрвөн савтай бөмбөг байна. За. Дөрвөлээ тус тустай гэрчлэгээтэй. Оо, за, тэнгуүтээ за. нөгөө нэг азтан болгоод байгаа нэг тэр машин биш үү үлээдэг. А, Тэр машин нь болохоор бас хин дуртай нь авдаг юм байна. Цангийн зөвшөөрлөлт юм уу гээд тэр юмнуудыг нэлээд судал судалж байгаад өгдөг юм байна. 100% шударгаар яг ингээд азтан болж байгаа байхгүй юу? Хэдэн мянган төгрөгийн яг ингэ суглаа авч оролцсон. Хорон машин дээр болохоор 15 мянган төгрөгнөөс суулаа авсан 15 ширхэг. Энэ суулаанд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Оролцож байгаа хүмүүстээ бас нөгөө хитрхих санхүүгийн дарамтгүйгээр суулаанд ингээд оролцох боломж олгож байгаа нь үнэхээр гоё санагдаж байгаа байхгүй юу? Бусад хүмүүст маш их итгэл найдвар төрж байгаа байх гэж бодож байна. Ягаад гэвэл утсаар яриад баримтжуулж байна, хажууд нь ирээд хинэгчээр суугаад баримтжуулж байна, бичлэг хийгээд баримтжуулж байна. Эн чинь ерөөсөө л яг үнэн шудраг гэдэг нь бүр ингээд бат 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 болчихж байгаа байхгүй юу? Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. За, манай Grand System-ийн дараагийн тохиролд оролцуулж байгаа машиныг та бүхэндээ танилцуулж байна. Сувдан цагаан өнгөтэй гэр бүлийн Alphard машин байна. 25 онд орж ирсэн. Энэ машиныг би болохоор өнөр өтгөн гэр бүл хожижсэн гэж бодож байна. Тэгээ манай Grand System-ийн суглаанууд нь болохоор яг нүдээ олсон яг эзэндээ үрдгээрээ гоё таалагддаг. Тэгээд энэ машины эзэн нь магадгүй энэ бичлэг үзэж байгаа таажж болно. Зөвхөн 1000 төгрөг л байхад ингээ хангалттай. 1000 төгрөгөөр та хэдэн ч суглаа авч болно. Grand Lotto сегмент яг миний ард харагдж байгаа машины яг ингээ тохиролд оролцоорой. Та бүхэнд гоё санал болгож байна. Та бүхэнд амжилт хүсье.